Монголын үндэсний эрх чөлөөний хувьсгалын удирдагч 8 дугаар богдож явц зандам хутагтын төмөглцгий хийсний 150 жилийн ойд зориулв. Монголын сүүлчийн эзэн хааны тухай таны мэдэх үеийн амьдрал ба домог радио цуврал нэвтрүүлэг. Энэхүү нэвтрүүлгийг Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилгээ ухааны доктор Оохнайн Батсайхны Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар богдож Жавзан дам хутагт амьдрал ба домог судалгааны зохиолыг үндэслэн бүтээлээ. Монголын сүүлчийн эзэн хааныхаа нийлний гисний 150 жилийн тэмдэглэл өнгөрүүлэх зорилго гаргалаа л да. Зорилгыг бол одоо манай Монголын бурхан сэшин дэлгтээ ээлтэй өөрийгөө одоо би Монгол хүн шүү гэж ингэж бахарж авдаг хүмүүс бол их сайхан хүлээж авсан. Тэгэхээр Батсайхан гоо таны хувьд Монголын түүхэнд богдынхон үнэн зөв амьдралын түүхийг үзэх одоо ийм боломжийг олгосон юм сайхан бүтээл гаргасан юм эрдэмтэн хүн. Бид нар бол цуврал нэвтрүүлгээ гэдэг бэлтгэх гэж үнэхээр хичээлээ. Олон чарга замаар үзлээ. Таньгүйгээр ерөөсөө явахгүй юм байна. Тийм учраас л одоо энэ нэвтрүүлгийг ер нь таныг аваад яваачээ л гэж ингэж хүсэж байгаа байхгүй юу? Тийм, ингээд анхны нэвтрүүлгээ. За, баярлалаа. 2019 оны 1 сарын 24 өдөр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баталгаа зарлиг уулгасан. Энэ бол одоо ямар нэртэй зарлиг вэхээр Монгол улсын хаан 8 дугаар өгж авсан тухтын мэдээлсний 105 жилийн орон даяар Монгол улс орон даяар тэмдэглэх тухай ийм зарлиг уулгасан. За, энэ бол Монголын төрөөс за тухайлбал 1924 оноос хойш Богд хаанд 8 дугаар богж авсан мутагтад үзүүлж байгаа анхны хүнд итгэл. Слизми онжилуудын одоо янз янзаар одоо богдыг одоо саараар хэлж ирсэн түүхийг бодвол Богд хааны одоо нэр төрийг сэргээж байгаа цагаатгал гэж үүдэ боддгийн юм аа. Юуны өмнө бол Монголын төрөөс Богд хааны тухайд ойг тэмдэглэх зарилга гаргасан явдалт бол Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баталгаагаар бол талархал илэрхийлэх нь зүйтэй гэж бодож байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилга гэдгээр бол одоо ерөнхийлөг шууд одоо ингээл гар үсэх зураал ингээл гаргадаг гэдэг баг. За, ерөнхийлөгчийн эрхцүүлэн статусын хувьд яривал өөрийн гараараа шууд гаргаад гар үсэх зураал гаргадаг зарилга гэж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгын доор Монгол улсын засгийн газрын бүр урлаар орж агаад зөвшөөрлөгч энэ зарилгыг хэрэгжүүлэхийг одоо баталгааж болсон ерөнхий сайдын гар үсэх зураг тийм байна. Тэгэхээр Монгол улсын одоо энэ шинэ Богд хааны хавьд тэмдэглэх тухай энэ 150 жилийн хавьд тэмдэглэх зарилэг дээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилэг нэгдүгээрт нь үнийг одоо хэрэгжүүлэхийг баталгааж болсон Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх ухаан гар үсэхтэй байх юм байна. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулгын зарилэг 8 дугаар богдож Явзан дам бүтэгтийн мэндэлсний 150 жилийн ойг тэмдэглэх тухай 2019 оны 1-р сарын 24-ний өдөр Туурга тусгаар улсаан сэргэн байгуулах Монгол төмний чин хүсэл олон 10 жилийн тэмцлийн үр дүнд хариг үрний 200 гаруй жилийн ноёрхлыг эцэс болгон Түүхт төр улсынхаа тусаар тогтнолыг дэлхийн тахнаан зарлаж, үндэсний сэргэн мандлын эхийг тавьсан 1911 оны үндэсний эрхчлөөний хувьсгалын ололт амжилтыг үеэс үед дурсан бахархаж, үйл хэргийн зорилгыг өн мөнхөд ухамсарлан сахиж, альва төвшөнд үл огоорн дээдэлж, хорон бүрдээн хүндэтгэн хянаж гичээвээс захилтай. Үүний тулд үндэсний эрхчлөөний хувьсгалыг тэргүүлэн өдөртсөн, манлайлан оролцсон, амбийг үл хайрлан зүтгэсэн баатарлаг эх орончд, төр, нийгэм, шашны зүтгэлтнүүд, хүндэт цаг үед зориг ухаан, тэсвэр хатуужил, эв санааны хүчийг үзүүлэн нэгдэж, тууштай тэмцсэн эгэл ард иргэдийн түүхэн гавьяг мөнхчилж, хойч үе үндэсний бахархалд үзэл санаанд хөтлөн тусгаар тогтнолын үнцэн аж холбогдлыг ойлгуулж хайрлан хамгаалах ухамсарыг зэгсэлн төлөвшүүлэхийг эрхэмлэх нь зүйтэй. Үндэсний эрхчлөөний хувьсгалыг манлайлан өдөртөж Монгол төрийн хаан суурьнд заларсан төр шашны хослон баригч 8 дугаар богдож Явзан дам хутагт нь
Өн эртнээс улбаатай төр тулс, Монголын тусгаар дотнолыг сэргээн мандуулах их үйл хэрэгт онцгой гавья байгуулсан түүхэн хүмүүн мөн. 8-р Явзандан Будагтын баатарлаг түүх, Монголын төлөө явуулсан үйл хэргийн түүхэн болон улс төрийн ач холбогдлыг зүй ёсоор үнэлж, бодитоор мөнгөлөн алдаршуулахын чухлыг онцолж байгаа түүхч эрдэмтэд иргэний нийгмийн байгууллагуудын саналыг дэмжиж, Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 3-р заалт, 34-р зүйлийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1, 12-р зүйлийн 12-р хэсгийг тус тус үндэслэн зарилэг болгох нь. 1. Үндэсний эрхчлөлийн хувьсгалын удирдагч 8-р богдож Явзандан Будагтын мэндэлсний 150 жилийн ойг 2019 онд орон даяар тэмдэглэн өнгөрүүлсэвэ. 2. Үндэсний эрхчлөлийн хувьсгалын удирдагч 8-р богдож Явзандан Будагтын мэндэлсний 150 жилийн ойг тэмдэглэх хүрээнд дараа харах хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол улсын засгийн газарт чиглэл болгосгоо. А. 8-р богдож Явзандан Будагтын түүхэн гавьяг мөнгөжүүлсэн дурсгалын цогцол бүрийг Богд хааны Ордон музейн орчимд байгуулах. Б. 8-р богдож Явзандан Будагтын түүх Монголын төлөө явуулсан үйл хэргийн түүхэн болон улс төрийн ач холбогдлын талаар олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгуулах. В. 8-р богдож Явзандан Будагтын дурсгалд зориулсан кино бүтээх. Г. 8-р богдож Явзандан Будагтын амьдрал түүхэн замлын талаарх судалгаа баримтуудыг нэгтгэсэн эмэгтгэл бүтээх. 3. Үндэсний эрхчлөлийн хувьсгалын удирдагч 8-р богдож Явзандан Будагтын мэндэлсний 150 жилийн ойг угтаж санаачлан сэдэх, бүтээн туйрах, ахих дэвчгийн идэх гаргаж бүх нийтийн ариун үйлс өрнүүлэн ажиллахыг ард иргэд албан байгууллага бүрд уриалсугаа. Тэгэхээр ажлын хэсэг маань ямар бүтэц бүрэлдэхүүнтэй зохион байгуулагдав? Одоо ажлын явц юу нэмэрхүү байна? 1 сарын 24-нд гарсан 9 тоот зарилгыг хэрэгжүүлэх ажлын хэсэг Монгол улсын ерөнхий сайд хөрөлдөх ухааны захирамжаар 2019 оны 3 сарын 5-ны өдөр гарсан. За энэ тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хэсгийн ахлагч тэн одоо Монгол улсын боловсрол сая шинжлэх ухааны спортын сайд Баатар Билэг чүнээр ахлуулсан байна. Нарийн бичгийн дарга мөн одоо тэр яамны соёл урлагийн газрын дарга сэргэлэн гэж байна. За энэ ой тэмдэглэх комиссийн гишүүдэд за Монгол Улсын шинжилгээний академийн ерөнхийлөгч эрэгдлуга Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дэд дарга Саруул архивийн ерөнхий газрын дарга инкубатор үндэсний номын сангийн захирал Ичин Хорлоо шүү соёл урлагийн агентлаг гэдэг баг Эрдэнэ Бат гэдэг хүн байн. За Богд хааны Ордон музейн захирал Эрдэнэ Баатар. За мөн хотоос одоо тэр хот тогтцуулах газрынхан дарга нь ингээд ийм хүмүүс мөн гандан тэгшлийн хийдээс даалам Бямбарч Уугаа гэдэг их зэрэг ийм хүмүүс орсон байна. За би бас дутуу хэлжээж магадгүй байна зарим хүмүүс. За явцын тул би хэлье гэж бодож байна. Тэгээд энэ комисс бол нэг удаа хуралдсан. Ажлын төлөвлөгөө бол одоо гарсан байгаа. Тийм. За тэгээд угаасаа зарилгт бол одоо маш тодорхой дөрвөн зүйл заасан ийм зарилэг гарсан. За нэгдүгээрт ойг бол Монгол улсын орон даяар тэмдэглэж энэ түүхэн үнэн бодит байдал 11 онд Банжаасалд тусгаар тогтнол хэрэгжүүлэг олсон ийм үйл явц энэ үйл явцыг удирдан зохион байгуулсан Богд хааны нэр хүнд түүх одоо сэтгийг боловсруулж өргөн болон түүнд таниулах ийм үүргийг бол одоо битсэн байна. За тэгээд энэ хүрээнд тухайлбал Богд хааны Ордон музейн дэргэд Монгол улсын хаан 8-р Явзандан Будагтын дурсгалын цогцлбор байгуулахаар маш том зал орсон байгаа. Тийм. За энэ бол одоо
Угтааны Ордон музейг бид хава байгаа бил мэднэ. Тэр ордны бол одоо зүүн хойдлт одоо босно хаа гэж тийм бодож байна. За мөн одоо энэ богд гэдэг чинь бол зөвхөн одоо Монголын одоо хаан төдийгүүд дэлхийд одоо нэр хүндтэй эн чинь 11 онд Манжас 18 19 дэх зуунд дэлхийн газрын зэрэг дээр Монгол гэдэг нэр байхгүй байж хат эргэж сэргэж их Монгол улсын гол голомтыг сэргээж дэлхийд дахинд одоо зарласан Монгол улсаа. За тэгэхээр үүднээсээ за тэгээд энэ 1911-ээс 24 онд Монгол улсын төрийн тэргүүн, шашны тэргүүн нэр хүнд бол маш өндөр байлаа. За тэгээд энэ учраас энэ богдын тухай энэ богдыг ой зориулсан олон улсын эрдэмтлэгийн хурлыг одоо зохион байгуулахын зүйтэй гэж юм залд орсон. За энэ ер нь 20-р зууны их үеийн Монголын түүхийн талаар судалгаа хийх хүмүүс гэсэн богдын талаар ном зохиол бичсэн одоо хүмүүсэн дүн байна. За энэ талаарх судалгаа богдын талаарх их баримтчгүүд гэдэг чинь бол одоо Монголын төдийгүүд дэлхийн маш олон орны архив номсонд байна. За энэ ч одоо Монгол бичиг, төвд бичиг, хятад үсэг, тэгэл одоо Орос үсэг, Япон, тэгэл одоо Европын олон хэлтэр олон орнуудад байх юм аа. Энэ бүгдийг одоо үнэлээд энэ олон улсын одоо эрдэмтгийн хурлыг хийх үүргийг Монгол улсын шинжлэх ухааны актив ерөнхийлөгч иргэдэл гойд. Бид нар хүүхд байхдаа богд гэдэг чинь болохгүй юм байна л гэж ойлгодог байлаа шүү дээ. Одоо бид нар бол одоо үндэснийхээ соёл, үндэснийхээ түүхийг сэргээх юм сайхан боломж гэсэн сайшаа. Энэ оны одоо гарчсан хувьсгалаар бидэнд олдсон машин том боломж одоо нэгдчихин шүү дээ монголчууд тийм ээ өөрөө үнэн түүхийг үнэн зөв өөрөө сэргээх. Өөрийгөө олох монгол хүмүүс. Хизээ бид 90 оны өмнө Чингисийн тухай ярьж байдаг байлаа. Чингисийн тухай гүшөө босгосон дуулж чаддгүй байсан шүү дээ тийм ээ. Тэгэхээр үнэхээр өвгдөө цэрэ бахархах боломжийг өвгдөдсийн түүхийг сөхөж бид үнэн боддоор нь харах боломжийг бол арчил ялтчгүй олгосон бид нар тийм ээ. Маш том боломж, маш том монголчуудад өөрөө өөрийгөө олох тэр боломжийг бол алтан боломжийг олгож байгаа нь арчил. Тэгээд энэний хүчинд бол ингээ ямарч байсан бол бид нэр одоо сизмийн жилүүдэд хамгийн том харби одон Чингис, хамгийн том шарфи одон богд байсан. Одоо монголчууд маань Чингисгээд одоо онгос бодлоо Чингисгээл зам нөгөнтэй аймгийн төвчин Чингис хотч боллоо. Тэгээд ингээд бүхдүүдтэй одоо Чингисгэд нэр өгөөл Тэмүүжин гэж авг өгөөл Боржгон гэд авг нэр өгөөл ингээд байгаа шин үх түүхээ одоо мэдхийг хүсэж байгаа хэрэг баг тийм ээ. Энэ хүрээнд одоо ингээд ямарч байсан бол энэ кино бол одоо ямарч байсан 90 оноос өмнө хийжсэн кинонд бол дандаа сар байсан чинь одоо ингээд богдын тухай бол сайхан уран сайхан ер нь түүхэн кинонд энэ манай боловсрол соёл урлагийн яам гэх газрууд бол тодорхой мөнгө төгрөг зарж хийх нь хэрэгтэй юм. Адилхан л орс гэдэг ч юм уу социалист орнууд гэж байсан. Тэгээд энэ орнуудад адилхан л одоо ингээд социализмын одоо үзэл сурталтай кино гарч ялаа шүү дээ. Гэтэл одоо ингээд жишээ нь одоо ойрхоноос ингээд бид одоо Оросын одоо кино зүйл Адмирал Калчагч гэдэг юм уу тий? Екатерина II ч гэдэг юм. Хаадын хаан тухай хийсэн кинод нь тэр зөндөө гарч байгаа шүү дээ. Бидний бол бас ингээд шаардлага байгаа юм. Монголчууд бид нар зарилгыг хэрэгжүүлэхэд ажлын хэсгээ дэмжиж ажиллах баг бол одоо зөвхөн ажлын хэсгээр хязгаарлагдахгүй шүү дээ. Энэ ажлын хэсгэн цаашаа задраад шилжүүлэх юм бол одоо манай радиогийн хамтлал, манай Чавзан дам бүтээгтүйн хамтлал бид нар бол өөрсдөө чадах чинээгээр одоо энэ түүхийг сэргээж, энэ ойг бас тэмдэглэн өнгөрүүлэхэд нь энэ ойдоо бас ач холбогдол өгч одоо таны төрийн сахил авсан төрийн шагналтын бүтээлэгт нь түмэндээ түгэх энэ үүргээл бас өөрийнхөө хэмжинд биелүүлээ гэж ингэж бодож байгаа. Магадгүй одоо хүн болгон ингээд байгууллага болгон уран бүтээлчд болгон одоо тэр киноныхын киногоо хийгээ, телевизийн телевизийн нэвтрүүлгийг хийгээд өөр өөрийнхөө дор бүрний одоо өөрсдийнхөө үүргийг сайн биелүүлвэл одоо энэ 150 жилийн ойн арга хэмжээ бол одоо тэмдэглэгдсэн шиг тэмдэглэж ач холбогдлоо өгөх болов уу гэж бодож байна. Яа харахгүй тийм. Тэгээд яг энэ утгаар нэг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгын одоо нэг залт нь ерөөсөө энэ одоо ой тэмдэглэхтэй холбогдсон богдгааны 150 жилийн ой одоо тэмдэглэхтэй холбогдсон. Бүхэл сайн үлсийг одоо дэмжиж гэж дэмжиж одоо бүх одоо нийт ард иргэд байгууллагуудад дэмжсэн тийм уриалга заалт байна. За тэгээд энд бол одоо мэдээж танай төвд би онцгой талархал илэрхийлж байгаа танаараа дэж гэсэн бас ингээд богд хааны тухай тусгайл одоо нэвтрүүлэг хийж байгаа юм болоо талархах штэ гэж бодож байна. Тэгээд уран сайхны кино бол одоо хийх бах хийх хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээд энэ дээр бол ямар ч бас кино хийх хэрэгтэй гэсэн заалтууд зарилэг дотор байгаа. Тэгээд боловсруулаа яам дээр одоо ингээ хүмүүс ярьж байгаа байдлууд яг энэ одоо ингээд эн чинь одоо бол 5-6 сар болсон байна тийм. Угн зарилэг нэг сард гарсан. Тэгээ 5-6 сар болсон. Тэгээд одоо жишээ нь уран сайхны кино бол чинь тийм амархан цохол энэ бичээд хурдан гаргаж бол одоо энэ ондоо болдлаа бах. Тэгээд Юташ гэсэн кино хийх киноны сайхан одоо цохолыг шалгаруулъя гэсэн зүйлүүд ярьсан. Ер нь монголчууд мань өөх төөхө мэддэг тухайлбал 20-р зуун гэдэг чинь бидний хамгийн ойрхон 100 гаруй хэн жилийн өмнөх
түүх юм чинь энийг бол аюулгүй сайн мэдэх хэрэгтэй. Өнөөгийн Монгол улсын үндэс суурь Орос хэдийн дунд бий болсон талбартай юм чинь. Бид нар бол бас нэ тэмдэглэх зарлаг гарган гутад шинжлэх ухааны академийн докторчлон гутаа уулзаж хамтран ажиллах хүсэлтээ тавьсан. Тэр дагаугаа одоо та бүхэнтэй холбогдоод ингээд ажиллаж байгаа юм л да. Ингээ өөрөө олон түмэнд бас одоо бас таниулах, зөвөр мэдүүлэх, түүхийн таниулах өөр юм үндэсний түүх соёл нэг л одоо бий бол одоо байн хэлтийм одоо энэ одоо жишээ нь одоо богдын тухай тэгээд нэг богдод одоо сайн зүйл хийх гэж чармайхтай ангаж гол биш гол нь монгол түмэн монголчууд маань жишээ нь 100 жилийн өмнөх өөрийн түүхийг үнээр нь зөв мэдж таних өөрийгөө олж авах явдал бол онц чухал байна аа монгол үндэстэнд гэж тэгээд энэ явдал бол одоо энэ ойн хүрээнд бас нэг одоо том шинжлэхтэй зүйл болох болов уу гэж би бодож байна. Би монгол хүн шүү гэдэг өмгөрхоод би монгол хүн шүү гэдэг их орноро бахархаад өөрөөрөө бахархлыг одоо үүт үнцгийг тавьсан хүмүүс бол одоо манай богчууд хэрвээ тухайн үед тусгаар тогтнолыг тэгж олж аваагүй бол монгол улсыг тэгж тунхаглан зарлаагүй бол өнөөдөр үнэхээр монгол улсын хилиндээс одоо тэр зурус газрын зураг дээр байх уугүй гэдгийг л мэдэхгүй юм л да. Тийм учраас бид нар бол өвөг дээдстэй талархаж энэ үеийг л тэмдэглээд цаашаа улам сайхан авч явах нь одоо үүрэг болов уу гэж боддог. Яа харахгүй тийм. Яагаад вэ гэхээр одоо ингээд бид нар чинь ур талд тэр мэдэн 100 сая хүнтэй одоо тэгээд гүрэн байна те маш том соёл хятад энэ соёл хойно одоо 1-200 сая хүнтэй Орос гээд бас том соёл байна те энэ дунд Монгол гээд за Ютач гэсэн 13-4 зууны одоо Монголыг бодох юм бол одоо жижигхэн за тэр одоо эзэн Чингисийн байгуулсан их Монгол улсын гал уламтыг сахиж байгаа гэд бодох юм бол энэ хоёр том соёлын дунд оршиж байгаа энэ соёлыг одоо авч явах өвлөх энэ соёлын энэ хоёр том гүрний дунд үүсэх үүсэл бий болсон энэ юм бол яа харахгүй богдтой холбоотой 1911 онтой холбоотой юм аа өөрийн чинь одоо хэлж байгаачлан тэр 11 оны тухайд ингээд манжаа салсан энэ үйл явдлын тухай ярьвал одоо манжийн дор байсан субъектүүд бүгдээр өнөөгийн хятадын одоо иргэшил байгаа энэ одоо манжир хэрэгшээс гарсан нэг субъект бол бид байгаамаа. Тийм за бүр тэр үеийн хаан явуул халах тэр ховдын хязгаар нутаг дээр 1.5 сая хавцаа дөрвөлжин километр нутаг дээр 2-3 сая хүнтэй монголчууд байна оршиж байна гэж тийм. Тэгэхээр энэ бол бидэнд олцсон маш том тийм одоо өстой нэг үйлэн чөлөөний нар шиг юм боломжийг за богд мэн одоо бас одоо онцгой хөлөг нэг одоо үдирдэж зохион байгуулалт амжилтанд хүргэсэн ийм онцгой хави хатан нэг юм бидэнд би одоо хэлдгийн одоо үндэсний эрхчлөө цухаар тогтнол болгосон ачтан 11 оны үндэсний хамсаг үдирдэг энэ хүний төхөгийг бас бид Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар бүрдэж явсан дам амьдрал ба номг. Энэ хүний төхөгийг бас бидэнд үзэх боломж олгож байгаа та бол үнэхээр бас их буянтай хүмүүс олон хүмүүсийн нэг ээ гэж бас танд нийт сонсогчтой хүмүүс талархал илэрхийлмээр байна. Жавсан дам бүтээгдэхүүн дэргэд үйл ажиллагаа явуулж байгаа зөвхөн ялгуу Аражигийн хамт олон бид одоо зөвхөн ярилцлага хийгээд өнгөрөхгүй тантай. Таны одоо энэ төрийн шагналсан энэ сайхан бүтээлийг 5 нэвтрүүлэг юм уу 10 нэвтрүүлэг болгоод ингээд дуусгахыг хүсээгүү. Ямар ч ажил бас үр дүнтэй байх ёстой гэдэг үднээсээ нэвтрүүлгийн төрөл жанрыг бол тантай ярилцсны үндсэн дээр сонгож авлаа. Дугаар болгон дээр бол одоо түүний амьдралын бэрхшээлтэй байдал ер нь тэгэл түүх гэдэг чинь юу өгүүлдэглээ тэр бүгдийг л багтааж бүгдийг нь л одоо энэ цуврал нэвтрүүлгүүдээр гаргахыг хичээндээ. Таны одоо санал бодлын дээр одоо ямар байх вэ? Тийм баярлалаа. Мэдээж энэ богдхооны түүх гэдэг чинь бол монголчуудын түүх юм чинь. Тийм 19 дугаар зууны суул 20 дугаар зууны ихэнх үеийн монголчууд тийм тэгэл энэ түүхийг бол одоо ард олонд хүрэхэд би одоо сайгүй дуртай байгаа. Энэ юу нь монголчууд маань энэ үеийн түүхийг маш сайн мэдээсэн. Яагаад вэхээр би түрүүн бас хэлсэн. Энэ яагаад 11 он бэ? Яагаад 12 дугаар сарын 29 бэ гэдгийг маш сайн ухаарах учиртай маа. Энэ бол одоо монголчуудын эв нэгдлийн оргил байсан. Бид чинь одоо богдыгоо одоо хүрээж тойроод бурхны шинтэй уушраас бурхны шинтэй тэргүүнийг бол хойсыг үйлчилж байж тэгээд одоо үндэснийхээ хүчлэр богдыгоо тойроод нэгдэж чадсны хүчинд
Тэгээд одоо дээр нь мэдээж Оросыг одоо түшгэлсэн хэрэг тусгаар тогтмол олж чадсан байхгүй юу? Тэгээд ийм учраас энэ одоо хамгийн одоо нандин эрх юм үнэт одоо бидний одоо чухал үнэтэй энэ одоо төвхөн үйл явдлыг ард олон байна. Одоо өсвөр залуу үеийн хүүхдүүд бол яагаад мэдчих авах хэрэгтэй вэ? Одоо энэ лав одоо Орос хятадын дунд байгаа энэ Монгол гэдэг энэ бүс нутгийн геополитикч бол 100 жил явлаа шүү дээ. Үндэ одоо ингэж хэлдэг шүү. Одоо энэ Монголын ингэ тойрсон энэ бүс нутгийн одоо ингэж жижиг Монгол гэдэг бид нар чих том том ярина. Гэхдээ энэ болохоор бол за Орос, Япон, Хятад гэд энэ хүмүүс зурсан зураг гэхийн тийм үндэж тийм баг. Тэгээ энэ бүс нутгийн геополитик бол 20-р зуунд өөрчлөгдсөнгүй 21-р зуунд энэ хിവэр явж гин. За энэ үдээс нь үзвэл энэ үеийн түүхийг бол онцгойлон одоо шимтэн үзэж одоо мэдвэл цохолтой 11 оноос эхэлсэн орчин үеийн Монголын түүх орчин үеийн Монгол улсын үндэс суурийг бол богд тавьсан учраас энэ богд хааны намтар түүхтэй холбоотой энэ үеийн түүхийг бол нарийн судалж ямар ямар одоо нюанс байна. За бурхны иршинд орсон монголчууд маань юу хийсэн байна? Энэ үед ямар ямар эдийн засгийн үндэс суур, санхүүгийн үднэс, хэл, гайл нь ямар байв? Одоо өөр Монгол хэлийн цаан тувааж гэдэг юм уу, бараг гэж гэдэг юм ингээд одоо дээд монгол гэдэг юм хэлийн цаан ягаад үлдсэн байна? За бид ингээд энд яаж одоо энэ гал голомтын нэг сахад ингээд үлдэж чадсан байна уу, авч чадсан байна тийм ээ. Тэгээд юутаж гэсэн бид нэр монгол хэлээр яриад монгол сол монгол соёлоо одоо тээж өөрийн бодлоос аваад нүгээр амгшоод ингэж үндэсний баяр хийгээд өнгөрч чадчихлаа гоос тээ. Ямар ч байсан бид нэр дэлхийн одоо газрын зураг дээр байгаа 200 гэдэг улсын дунд нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн эрхт гишүүн тусгаар улсын бүрэн эрхтээ одоо иргэд. Тэгэхээр энүүгээр бахархаж энэний хаан одоо үндэснийг ойлгоход бол цааш нь одоо өвлөж авч явах залуучууд бол онцгойш ухлаа шүргэлтэй гэж бодод юм. Та үүний тулд бол одоо өвөгдөөцийн түүхийг маш сайн мэдэх хэрэгтэй тийм ээ. Одоо богдынхын түүхийг ярихдаа зэрэг зөвхөн богдын түүх яригдахгүй тухайн үеийн нийгэм, хүн, шашин, шүтлэг, улс төрийн тогтолцоогод энэ бүхэн гарах учраас одоо цуурал нэвтрүүлгүүдээс нийт сонсогчт маань энийг бүрэн хүлээж авах боломжтой гэж бодож байгаа. Яа харахгүй тэгэлгүй яг энэ 19-р зуунаас бол 20-р зууны Монголын байдал, за тэгээд Монголын эдийн засгийн нөхцөл байдал, монголчууд хэр ямар амьдарчээсэн, ямар шашин шүтчээсэн ч гэдэг юм уу. За тэгээд тэрөөс Монголын талаар ямар баримтлах үрсэн, Оросын талаар ямар баримтлах баримтлжээсэн. За тухайн 11 оны тусгаар тогтнолын одоо дараашин Монгол улсын анхны ерөнхий сайд Намн Сүрэн, анхны одоо гадаад харилцааны сайд Хан Дотторж, за дотоод ямар сайд Даалам, Цэрин Чимд, за сайд нар Чагдарж, Гом Сүрэн, Намсраа гэл тийм ээ. За халахын одоо дөрвөн хам байна. Түшээд хан даашин Мсаа, Наваа нэрэн, Засагтхам Содн Маравдан, гадаад Бээс Гом Сүрэн, Ван Сэдэн Содномч гэдэг юм уу 11 оны тоглоцгол зүтгэлтнүүд. Ман Лаванд Амд Сүрэн, Хатан Баатар, Махсарж гэдэг өөр Монголын гүн хайсан дөрөвдийн төгс хөлөг далайн гас намжил гэдэг ч юм уу те энэ нь одоо энэ бүх хүмүүсийн тухай үед одоо онцгой одоо яригдах болно. Богдын тойроо богдын үеийн одоо сайд нар хамгийн ойр одоо ойр 20-р зууны их үеэр одоо энэ Монгол улсын одоо үндэс суурин дээр сууж исэн гол хүмүүсүүд бол энэ хүмүүс. Энэ хүмүүсийн хоорондын харилцаа тэгээд Оростой харилцахтаа ямар харилцаж байв, Хятадтай ямар харилцаж байв, олон улсад хүлэн зөвшөөрөхийн төлөө ямар бодлого явуулж байв, яаж хичээж байв хоорондоо тий. Тэдний дундуур нь ямар ямар үйл явдал Оросын хин дундуур нь ороод юу болгосон энэ төр гэл тий. Тэгээд хамгийн хэцүү одоо ийм үеийг даван туулахсан тэр одоо өвөгдөйдсийн одоо уламжлалт үхийг онцгойлон шимтэн үзэж мэдэх учиртай байхаа гэж бодож байна. Үнэхээр их баярлалаа. Тэгэхээр Монголын сүүлчийн эзэн хаан 8-р богдож үзэн дүмб утгатай хаан нэвтрүүлгүүдийг таны тусламжтайгаар тантай хамтран хийх болсон тул үнэхээр их баяртай байна. Ингээд нэвтрүүлгийнхээ одоо анхны дугаараар түүхэн хэсэгт орох одоо хойлоо. За тийм. Монголын сүүлчийн эзэн хаан 8-р богдож үзэн дүмб амьдрал ба номог 1911 оны 12-р сарын 29-ний өдөр монголчууд Манжигүрнээс салж Бийдан тусгаар тогтносноо дэлхий дахинд албан ёсоор зарлаж богдож авзан дам хутагтыг Монгол улсын эзэн ханаар өргөмжилсэн билээ. Тусгаар тогтнол үндэсний эрхчлөөний үн цэнийг энэ өдрүүдэд монголчууд үнэхээр их хүсэж байснаа мэдэрч Монгол хүн бүрийн магнит тэнийч сэтгэлд нь нар гисэн химэн настан буурлууд минь дурсцаад гин. Энэ түүхэн үйл явдлыг санаачлагчдын нэг оройлон зохион байгуулсан удирдагч маань
наймдгаар богд жавцан дамб худагт билээ. Эдүүгээ монголчууд бараг мартах шахчээ. Түүний тухай социализмын үед шар феодал, сохор эмтэргээд бүхий л талаар нь муучлан доромжилж байлаа. Бүр түүнийг амьсгалан хураан хураатлаа. Монголын ард түмний дайсан байсан мэтээр бичиж байлаа. Эзэн хаанаа ингэж гутаасан улс орон үндэстэн биднээс өөр олон биш үзээ. Монголчууд бид тэртээ нэгэн цагт тусгаар дотнолынхын төлөө мятаршгүй тэмцэж, түүхэн цаг үеийг алсын хараатайгаар мэдэрч, үндэсний хувьсгалыг толгойлон ялалтан түрэгсэн богд хаанаа түүхнээсэн арчхан холгүй болжээ. Гэвч түүхэн үнэн гэдэг бий билээ. Тэр түүхэн үнэн хизээ нэгэн цагт ил болж, шинжлэх ухаанаар нутлагдах нь дамжиггүй. Монголчууд 8-р богдын үдирдлагаар дөнгөж тусгаар дотнолон олоод байсны дараахан хүрээнд сууж байсан Орсын ерөнхий консул Люба Петербургт илгээсэн 1912 оны 1-р сарын мэдээндээ хэзээ нэгэн цагт Монголын сүүлчийн жилүүдийн түүхийг бичих болбол түүхнэ хамгийн аимшиггүй ухаантайч энэ тухай бодохыг ч зүрхлээгүй тийм зүйлийг хэрэгжүүлэгч 8-р богд гэгэний зоригтой шийдвэртэй санаачилгыг талархалтайгаар тэмдэглэх болно гэж онцлон тэмдэглэсэн юм. Эдүүгээ архивын их сурвалжид хадгалагдан үлдэжээ. Люба цааш нүгүлэхдээ Монголыг эдүүгээ эрхчлөөтэй залгуулсан энэ үйл хэргийг манлайсан хүн нь яа харахгүй худагт мөн гэж дүгнэсэн юм. Үннээс хол зөрөөгүй гэж хэлж болохоор байна. Мянга 1911 оны үндэсний хувьсгалын талаарх гадаад дотоодын олон эрдэмтдийн бүтээлийн ололтон төшөглөн улсын их хурлын шийдвэрээр 2007 оноос эхлэн монголчууд бид жил бүрийн 12-р сарын 29-ний өдрийг үндэсний тусгаар дотнолын өдөр болгон тэмдэглэж байна. Энэ цуврал нэвтрүүлгүү дээр Монголын сүүлчин эзэн хаан 8-р богд Жавзан дамб худагтын 1911 оны үндэсний хувьсгал болон тусгаар тогтнол бие даасан байдлын төлөө үндэсний тэмцэлд оруулсан хувь нэмэр Монгол улсын эзэн хааны хувьд төр улсаан сэргэн байгуулахын төлөө баримтласан бодлого хэрэгжүүлсэн үйл ажиллагааны тайлбар зэргийг та бүхэндээ өгүүлнэ. Эрхэм сонсогчдоо та бүхэндээ Монголын сүүлчийн эзэн хаан 8-р богд Жавцан дамб хутагтын Төмөн Өлзийг хийсний 150 жилийн өдрүүлсэн түүх таних мэдхийн цуврал нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор түүхч Охнайн Батсайхан. Нэвтрүүлэгч Бүгд Найрамдах Монгол Ард Улсын соёлын гавьяа зүтгэлтэн Гомарл шагналт Гончигживийн Чулуун Бат. Нэвтрүүлэгч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Базрын Оюун Чимэг. Найруулагч редактор Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Даваа Сүрэнгийн Гам Мегмар. Нэвтрүүлгийг хамтран бэлтгэсэн Монгол Улсын шинжилх ухааны академийн олон улс судлалын хүрээлэн Жавцан дамб хутагт төв Зохистойлгу 87.7 радио
2019 он. Thank you.